Ханда тарим исэн. За 12 дугаар верни 10 дугаар нь 35 м квадратны бүрэг барьцгаана. За цонхнууд нь бол хойшоо болон баруун тишээ харсан цонхтой. Баруун талд тань UV pulse харагдаж байгаа. За энэ 20 дугаар юмсаг уул зур харагдаж байна тэр. Цухаар харагдаж байгаа юм. За сурал хийчихсэн маш цэвэрхэн байр байгаа. Эндээ хөрхөн балконтай. За галтай тавилттай. Чи 2013 дэх шигт орсон байх. Энэ хойш нь хараалаа чи юу бас энэ гэж байна. Тавхтаа долоо альтай байна. Маш гоё цэрхэн сүүх сайтай. Энэ ойл яах вэ? Нойтой байнтай. Засвыг шаардлахгүй шууд орох билээ.